манай улс гадаргын экспорт ус ихний 9 сарын байдлаар 54 тэрбум төгрөгийг орлого олсон байна. Мэдээлэлд дэлгэрүүлэг хүргэе. Манай улс энэ жил гадаргын тасны албарт тоос улсын төсөлд 95 тэрбум төгрөг төлөвлөж байна. Гэдэг нь ихний 9 сарын байдлаар 54 тэрбум төгрөгийг төсөлт төлөвлөлөд байна. Энэ удаараа төлөвсөн хөрөнгө мөнгөд гадаргын таснаас төлөвлөж чадахгүй нөхцөлтэй. Орнод аймгийн Тамсгийн сав газар дэх 3 талбай 2 сав газраас засгийн газрын тусгай зөвшөөрөлтөөр олборлолт хийхээр тооцолжээ. Инженер газрын тусгай экспортлож орлого нэмэгдснээр улсын төсөв төлөвлөрүүлэх орлого нь ийхүү 8 тэрбум төгрөгөөр нэмэгдэж 103 тэрбум төгрөгийг энэ онд улсын төсөв хөрөнгөлүүлэх нь. Тамсгийн сав газраас олборлох гэж байгаа газрын тосны талбайг 21 болон 19 дэх газрын тосны талбай гэж нэрлэдэг юм. Торонтод бүтэнсний хайг бол олборлолтын үйл ажиллагаа явуулж байгаа. Петрочайна дачын тавшиг зүүн байнд одоо батгэнсний айвал олборлт хийж байгаа даншин компаниуд бол олборлт хийж байна. 100 гадаадын хөрөнгө оруулалттай. Өөрөөр хэлбэл гадаадын цэсний ул онцлог байгаа одоогоор гадаадын цэсний одоо айвал олборлт хэлтийн үйл ажиллагааг бол бүтээгдэхүүн авах гэрээний зарчмаар олон хэмжээнд одоо миллионд төгрөнг хэрэгтэй бүтээгдэхүүн авах гэрээний зарчмаар олцох байгуулдаг. Энд бол өнгөрсөн жил 76 тэрбум төгрөгийг газрын тосны экспортоос улсын төсөв төлөвлөрүүлсэн бол энэ жил 95 тэрбум төгрөг харин 2013 онд 130 тэрбум төгрөгийг төсөв төлөвлөрүүлэхээр манаас тооцолсон. Гадаадын хөрөнгө оруулалттай хайгуул олборлолтын компаниуд байгалийн баялаг ашиглалтыг татвар гэж төлдөг. Гэтэл газрын тосны салбар тодоогоор экспортын татвар төлөх эргэцүү орчин нөхцөл нь бүрдээгүй байгаа нь эдийн засаг дүрөөгөө ч үгүй. Монгол улсын газрын тосны багцсан нөөц нь тамшин лав газартаа 119 сая тонн. Үүнээс үйлдвэрт ашиглаж бүтээгдэхүүн болгох нөөц нь 19 сая тонн гэдэг. Газрын тосны хайгуул олборлолтыг бүтээгдэхүүн хуваах гэрээний дагуу нийт 14 компани 18 талбад хайгуул хийж байна. Манай улсын газрын тосоо төгөөгээр нь урт хөршүүд экспортлог. Үүнийг нэрэд нефтийн бүтээгдэхүүн болох асуудал ярианы хэлбэртэй байгаа ч бодит ажил харагдахгүй л байгаа. Ингэж хэлдгийн учир нь өнөөдрийн байдлаар манай улс жилдээ 10 тэрбум Америк доллар буюу 14 их наяд төгрөгийн бензин шатууны хэрэглээтэй байна. 2020 он гэхэд энэ тоо 4 дахин өснө гэдгийг эдийн засагчид таамаглаж байгаа юм. Тодруулах юм бол 2012 он дизелийн хэрэглээ 650 мянган тонн байх бол 2020 он гэхэд хамгийн дээд тал нь 3 сая орчим тонн, доод тал нь 1.8 сая тонн болох таамаглалтай байна. Харин бензиний хэрэглээний хувьд энэ онд 350 мянган орчим тонн байсан бол 2020 он гэхэд хамгийн ихдээ 1.2 сая тонн болно гэж таамаглажээ. Нефтийн бүтээгдэхүүний хэрэглээ ингэж өсөж байгаа нь уулуурхаан томоохон төсөл хөтөлбөрүүд, автомашин өдрөөс өдөрт нэмэгдэж байгаатай холбоотой юм.